가 원래 사실은 10분짜리예요. 근데 이제 광고 이렇게 그런 거는 그냥 넘어갈게요. 그냥 넘어가고 이제 그거를 여기다 올려주면 돼요. бүтээгдэхүүний танилцуулга хийх юм байна те. 자, 해모임은 자 해모임 강의 시작하도록 하겠습니다. 자, 해모임이 танилцуулъя. 해모임은 저희 애터미의 효자 상품이라고 할 수 있어요. 효자, 효자를 모르네. 애터미г бас гаргадаг. Одоо юу гэдэг нь нөгөө ачралт хөөхт мөхт гэдэг шиг тийм айгу ач тустай бүтээгдэхүүн гинэ. 효자가 무슨 뜻인지 아세요? 네, 그거 설명했어요. 아, 네네. 자, 그래서 우리 애터미의 매출의 60-70%가 저희 해모임하고 화장품입니다. тэгээд 애터미г бас гаргаж байгаа нийт барааны одоо нөгөө орлогын 60-70%ийг 해모임 эзэлдэг. 그래서 여러분들이 이 사업을 할 때면 이 해모임과 화장품만큼은 충분히 공부하셔서 이 해모임과 화장품 소비자만 제대로 잘 관리하고 구축하셔도 충분히 이 사업에서 조금 잘 할 수 있습니다. Тэгээд та бүхэн үнэхээр энэ нөгөө нэг бизнесийг хийхдээ яг энэ 해모임 авч байгаа хүмүүс тэгээд нөгөө манай гоо сохны бүтээгдэхүүн хэрэглэж байгаа хүмүүсээ л яг сайн бариад авах юм бол ер нь бол их амжилттай явах болно. 네. 자, 그러면 넘어가도록 해보겠습니다. 네네네. 해모임을 개발하게 된 이유, 동기가 있어요. 해모임 개발하게 된 동기는 두 가지입니다. За энэ 해모임ыг яг ингэж нээж гаргах болсон шалтгаан нь бол хоёр шалтгаантай. 첫 번째는 이 원자력 연구원의 연구원들이 계속 나라의 프로젝트를 받아서 계속 연구를 하다 보니까 방사능에 노출이 돼서 건강이 안 좋게 되어서 그 연구원들의 건강을 위해서 해모임을 개발하라고 이렇게 얘기가 시작이 됐죠. За энэ цөмийн энергийн төвийн судлаачид ингээд маш их нөгөө нэг хими тэр хорт нөлөөнд ингэж өртдөг байгаа. Тэгэхээр яг тэрнээс нь сэргийлэхийн тулд тэр нөгөө нэг судлаачдын эрүүл мэндийг ингэж аврахын тулд энэ уг бүтээгдэхүүнийг ингэж гаргахаар болсон. 됐나요? 네. 그다음에 두 번째는 이 원자력 연구원이 최초에는 원자력 병원 옆에 있었거든요. 그래서 원자력 연구원에 있는 그 원장님들이 박사님들이 원자력 병원에 있는 암 환자를 치료하기 위해서 왔다 갔다가 하게 되었습니다. За тэгээ мөн бас цөмийн энергийн төвийн эмнэлэг гэж үт юм байна. Тэнд ингээд байгаа хэвтэж эмчилж байгаа хавтартай хүмүүс одоо нөгөө хавтрын сүүлийн шатанд орсон хүмүүсийг ингэж хараад бас хийхээр энэ бүтээгдэхүүнийг ингэж хийх яа гэсэн тийм сэтэл төрцөөс юм байна. 그런데 암 환자들이 항암 치료를 받을 때 굉장히 고통스러워하는 그 모습을 장인순 박사님이 보게 됩니다. За тэгээд тэр Чан Инсүк гэдэг нөгөө нэг доктор байсан байна. Тэр маань ингээд тэр хүн маань нөгөө нэг хавтар тустай хүмүүс химийн эмчилгээнд ороод айгүй их тэр нөгөө өвдөж хандлж байгааг нь хараад 장인수 박사님은 그 당시 원자력 연구원의 원장님으로 세계 100대 과학자 중에 한 분이십니다. За тэгээд яг тэр үед энэ Чан гэдэг нөгөө нэг доктор бол энэ дэлхийн 100 эрдэмтэн гэж байд юм байна. Тэрний нэг нь нээсэн хүн. 그랬던 그 장인수 박사님께서 환자들을 치료하다 보니까 면역력이 조금 높으면 그 항암 치료를 받을 때 훨씬 수월할 텐데 하는 생각을 하게 돼서 이 말기 암 환자들의 면역력을 높여주기 위해서 두 번째로 해모임을 개발하라는 나라의 프로젝트가 시작이 되었습니다. За тэгээ хоёр дахь нь болохоор тэгээд тэр нөгөө нэг хими эмчилгээнд ороод өвдөж зовж байгаа хүмүүсийг жоохон тархлаан дээр ах юм бол арай хөвдөлт нь бага юм байна гэдгийг олж мэдээд яг бүтээгдэхүүнийг ингэж нээсэн. 네. 자, 그래서 우리가 보통 한국의 원자력 연구원 하면
풍부한 에너지와 깨끗한 환경과 국민들의 건강한 삶을 위해서 연구하는 연구소입니다. За Солонгос дор цөмийн энергийн төв нь ямар одоо хүмүүсийн нөөц түнд юу гэж буудаг вэ гэх юм бол айгүйх тийм эрчим хүчтэй, энергитэй тэгээд бас айгүй тийм цэвэрхэн орчинтой ард иргэдийнхээ эрүүл мэндийн төлөө зүтгэдэг хүмүүс байлаа. гэсэн тийм ойлголттой. 네. 그런데 그 원자력 연구원에는 분야별이 있는데 두 분야가 있어요. 발전 분야와 비발전 분야 이렇게 두 분야로 나누어져 있습니다. За тэгээд энэ цөмийн энергийн төвд хоёр төрлийн одоо газар байдаг. Энэ нь болохоор нээлт нэг нь болохоор нээлтийн биш гэсэн хоёр газар байдаг юм байна. 그래서 발전 분야는 발전소 기술을 계속 연구 개발하는 것으로 한국에서는 다른 나라보다 전기의 질이 좋다, 값이 싸다 이런 소리들을 많이 하고 있습니다. Тэгээд тэр нээлтийнх нь юу гэдэг нь ордог вэ гэх юм бол одоо тог цахилгаан ус гэл те эрчим хүч гэл тэднэр нь орд юм байна. Тэгээд солонгосын тог цахилгаан нь болохоор айгүй тийм сайн тогтой гинэ. 또 한 분야는 비발전 분야로 보통 다른 말로는 생명공학이라고 생명공학팀이라고 얘기를 하고 있어요. нөгөө амьдралын хэм маягийн гэсэн 그 생명공학팀에서는 한국의 모든 환경과 공업과 농업과 식품과 의학 분야에서 끊임없이 각 분야에서 국민들을 위해서 계속 연구 개발하고 있습니다. тэгээд тэр юуны биш үү? Нээлтийн биш гэдэг дээр нь болохоор байгаль орчин бас нөгөө нэг газар тариалан хоолхон тэгээд эрүүл мэндийн бүх салбарын хүмүүс ард иргэдийнхаа амьдралын сайн сайхны төлөө зогсоо зайгуул хичээж байгаа. Хичээдэг хүмүүс байд юм байна. 네. 자, 그래서 이 해모임은 그 분야 중에서 식품생명공학의 조성기 박사팀에서 나라의 국책 프로젝트로 예산 50억을 투자해서 8년간 연구 개발을 하게 된 제품입니다. За тэгээд энэ дундаас яг хоол хүнсний салбараас нь Чусонги гэдэг бас докторийн нэрэн дор энэ прожектыг хийгээд энэ прожектыг хийгээд улсаас нийт 5 тэрбумын хөрөнгө оруулалт аваад 8 жилийн турш судалгаа шинжилгээ хийсэн байна. 8년간 연구 개발한 그 안에는 3년 동안은 3개의 병원, 여기 한국에 있는 순천안병원, 원자력병원, 그다음에 을지로에 있는 백병원 이렇게 3개의 병원에 있는 말기 암 환자 대상으로 임상 실험이 포함이 되어 있습니다. За тэгээд энэ 8 жилийн турш Солонгосын 3 том эмнэлэг болох энэчнээс яг энэ хавтартай хүмүүстээр бас юм судалгаа шинжилгээ хийсэн юм аа. 똑같은 말기 암 환자인데 한 그룹은 해모임을 먹고 한 그룹은 해모임을 먹지 않고 실험을 했는데요. 해모임을 먹은 그룹은 80%가 굉장히 좋아졌어요. 말기 암 환자가. 아니 60%가 그리고 20%는 완치가 됐습니다. За ингээд энэ эмнэлгүүдийн хүмүүсийн өвчтгийг хуваагаад тал хэсэг нь хемохимиг уугаад тал хэсэг нь хемохимиг уухгүйгээр энэ шинжилгээнд орж байгаа шүү дээ. Тэгэнгүүт хемохимиг уусан хүмүүсийн 80% нь нөгөө нэг одоо арай дунд зэргийн одоо юу гэдэг вэ хавдрын сүүлийн шатанд байсан бол арай нөгөө нэг дээрсэн 80% дээрсэн бол 20% нь бүр мөсөн хавдраасаа ингэж идэрсэн байна. 그래서 이 해모임은 이렇게 각 분야에서 연구 개발을 해서 이 원자력 연구원은 판매하는 곳이 아니기 때문에 나라 예산으로 열심히 분야별로 개발해주면 그 기술만 기업에다가 이렇게 이전이양했다. 기업에다가 기술만 판다고 생각하시면 돼요. За тэгээд энэ маань ингээд энэ технологи ингээд одоо тэгээд Солонгосын цөмийн энергийн төвөөс гарсан технологи байгаа. Тэнгүүд ингээд улсад одоо цөмийн энергийн төв ингээд улсын байгууллага байгаа шүү дээ. Тэнгүүд энэ маань ингээд
худалдаж зарж борлуулж болдгүй юм байна л да. Тэгэнгүүт хувийн хвшлүүдэд ингээд энэ технологиа зардаг гинэ. 그래서 이 해모임도 역시 처음에는 기업에다가 이 기술을 팔았어요. За тэгээд энэ 해머임ийн нөгөө технологиг ч гэсэн анх ингээд юм том компаниудад зарсан. 그래서 그 당시에 한 박스에 60호에 77만 원 팔고 있었죠. За тэгээд ингээд компаниудад зарсан чинь тэр үед бол нэг хайрцаг нь 60 ширхэхтэй 770,000 вон орчим зарагддаг байсан байна. 기업에서도 판매를 했지만 실질적으로 아까 해모임을 개발한 건 원자력 연구원에 있는 연구원들이 건강이 안 좋아지는 걸 알고 연구원들의 이 면역력을 높이려고 개발했던 것 첫 번째 이유 이해하시죠? За тэгээд энэ нөгөө нэг хамгийн эхлээд яагаад энийг хийх болсон цэцлэгааны та бүхэн гэсэндээ санаж байгаа хөтэй судлаачдын бие нь бас ингээд айгу муу байсан шүү дээ. 그래서 연구원들도 먹기 시작했죠. Тэгээ бас энэ судлаачид энэ судалгаа шинжилгээний үрэлэнгийнх маань гэсэндээ уг бүтээгдэхүүнийг ингэж идэж уудаг болсон. 그런데 궁금해지기 시작했어요. 왜냐하면 이게 소비자들한테 가서도 본인들이 연구한 것대로 결과가 그대로 나오는지 리서치 조사를 시작했습니다. За тэнгуү дахиад яг бид нэр өөрсдөө энийг ингэж ууж хэрэглэж үзээд бид нар дээр ч гэсэн яг энэ нөгөө нэг хавтартай хүмүүс дээр нөлөөлсөн шиг энэ нөлөө маань яг үзүүл гарч ийн уу те энийг ингэж үзэхээр юу яасан юм бэ? 그랬는데 소비자 대상으로 조사를 하다 보니까 한 포를 먹으면 이렇게 된다는 그 결과치가 반으로 줄고요. 그리고 가격이 77만 원에 판다는 걸 안 장인순 박사님이 이거는 100년에 한 번 나올까 말까 한 거래요. 그래서 이거는 국민한테 돌려줘야 된다고 우리 국회에다가 상정을 하게 됩니다. За тэнгуүт уг бүтээгдэхүүн маань ингээд юм том байгууллагт ингээд өгсөн чинь үнэн нь өсөөд те тэгээд энэ нөгөө яг энэ хемоимыг нээсэн цөмийн энергийн дарга маань болохоор ботсон гинэ ийм бүтээгдэхүүнтэй 100 жилдээ нэг гарах уугүй юу гэсэн байлаа. Тэнгуут энийг дахиж ингэж улсад хүмүүс ард иргэдэд өгөө гэд улсын засгийн газартаа өгсөн юм байна. 그랬더니 국회의원들이 아니 연구원에서는 연구만 하지 왜 이거를 직접 하려고 하냐고 계속 반대를 했죠. Тэгээд бид нэр ингээд буцаагаад авъя уг бүтээгдэхүүнээ гэж хэлсэн юм байна. Үнэн өсөөд ирэнгүүт тэнгүүт засгийн газраас та нар тэ судалгаа шинжилгээгээл хийлдэ яагаад заавалчгүй бас энийг авч зарах гээд байна вэ? 네. 그래서 그때 이 원자력 연구원의 원장님이신 장일 박사님은 끊임없이 굽히지 않고 국회의원들을 설득했습니다. Тэгээд баахан тэгээд эцэс төгсөлгүй хүмүүсийг юу яасан бэ? Ятгсан байна. Удаа авах гээд 됐나요? 그래서 최초로 국회의원들을 결국은 설득해서 1년 반 만에 우리나라 최초로 연구소 기업법이 제정이 됩니다. За тэгээ ингэж нөгөө нэг улсын хурлын гишүүдийг хатгаад тэ буцаж ингэж улстай авах гээд тэгээ судалгаа шинжилгээний газрын харьяа байгууллага гэсэн тийм хуулийн дүрм гал 1 жил 6 сарын турш тэгж хатгаснаа 1 жил 6 сарын дараа судалгаа шинжилгээний хүрээлэнгийн одоо байгууллага гэсэн тийм хууль гаргасан юм байна. 네. 그래서 연구소 기업법 제정에 대해서 우리나라 최초로 이 법에 의해서 연구소 기업 1호 썬바이오텍이 탄생이 됩니다. За тэгээ яг энэ хуулийн дагуу Солонгос анхны энэ шинжилгээний үрэлэнгийн байгууллага бий болсон байна. 썬바이오 гэдэг нэг компани. 그래서 이 썬바이오텍은 이제 처음으로 2004년에 설립이 됐고요. 우리나라 연구소 기업 1호입니다. За уг газар маань манай Солонгосын 1 номерын судалгаа шинжилгээний үрэлэнгийн байгууллага байгаа. 이 썬바이오텍은 아까 얘기했던 것처럼 인체 적용 시험을 했죠. 식품의약품안전처에 가서 이거를 등록을 하려고 하다 보니 인체 적용 시험을 했기 때문에
이거를 약으로 해주자니 가격이 올라가서 우리 장인수 박사님이 약을 해주지 말라 그랬죠. За тэгээ уг бүтээгдэхүүн ингээ ийм болгоод юу вэ гэх юм бол үнэн нэмэгтэй. Тэгэхээр ийм гэж зархаа болёо. 그랬더니 이거를 식품으로 해주자니 이거는 인체 적용 시험을 했단 말이에요. За тэгээд хүнсний бүтээгдэхүүн болгоод хэрэглэе гэх юм бол энэ хүн дээр туршилт хийсэн бүтээгдэхүүн болчих шүү дээ. Тэгэхээр бас болдгоо гинэ. 인체 적용 시험은 우리 모두 외부에서 적이 들어오면 보통 그 암세포가 하루에 5,000개에서 10,000개씩 다 생긴다고 합니다. За хүнд ингээд ер нь хүний биед ингээд ийм хавдрын янз бүрийн эсүүд ингээд өдөрт нэг 5,000-аас 10,000 орчим ингээд бий болдог гинэ. 근데 면역력이 높으면 다 물리칠 수가 있지만 면역력이 떨어지면서 암이 걸리는 거거든요. Тэгээд энэ хавдрын эсүүд үнэхээр биний бие ингээд тархлаа сайтай байх юм бол бүгдийг ингээд эсрүүцээд ингээд гаргацдаг. Тэгээд нөгөө тархлаа муутах юм бол тэр нь ингээд биед ингээд хуримтлагтаад байдаг. 그래서 면역세포, 백혈구 면역세포가 5,000개 이하인 사람을 대상으로 해서 해모임을 먹이고 실험을 했어요. Тэгэхээр нөгөө тархлааны ямар ч нөгөө нэг хавдрын ямар тархлаагүй болсон энэ хүмүүстээр бас ийм туршилт хийсэн юм байна. 그랬더니 뒤에 자세히 다시 설명이 나오겠지만 그 실험에서 NK셀의 활성, NK는 자연 살해 세포인데요. 뒤에서 다시 설명해 드릴게요. NK셀의 활성화와 면역세포 활성화, 또 사이토카인이 생성 이런 것들을 굉장히 개선했다는 것을 확인하게 되었습니다. За тэгээд энэ чинээс ингээ харах юм бол энэ хүн дээр ингээ туршилтыг харангуут хүмүүдэд NK гэдэг ийм одоо эсвэд юм байна. Тэр эс нь нэмэгдээд тархлааны систем нь бас юугаа сайтокайн гэдэг энэ бас найрлага нь бас хүний биед ингэж гарч ирсэн юм байна. 네, 그래서 이 해모임은 우리나라 최초로 개별 인정형 건강기능식품 1호로 등록이 됩니다. За тэнгууд хемохимтэй эрүүл мэндийн нэмэлт бүтээгдэхүүн гэсэн нэг номерын тэр юу гаргасан юм бэ? нэг номерт бүртгүүлэгдсэн гинэ. 그 한국에 그거를 인정해주는 한국식품의약품안전처라는 곳이 있는데요. 거기에는 이거를 인정해줄 때 고시형과 개별 인정형 두 가지 분야가 있습니다. За Солонгос яг ийм бүтээгдэхүүнүүдийг ингээд нөгөө нэг шалгаж авахтаа нөгөө одоо монголоор бол мэргэжлийн амжилтанд шалгаж авахтаа юм хоёр төрлөөр авдаг гинэ. Нэг нь болохоор одоо бичиг цаасныхаар нөгөөх нь болохоор яг хувь хүнд яаж нөлөөлж гинэ гэдгийг харж авд юм байна. 두 가지는 고시형과 개별 인정형인데요. 고시형은 식품의약품안전처에서 그냥 자기네가 딱 이렇게 정해놔요. 딱 고시를 해주는 거죠. 이거 이 원료는 고시형으로 이거는 건강기능식품으로 인정해준다 하고 해주는 거는 고시형입니다. За тэгээд энэ хоёр төрлөөр авдаг гэсэн нэг нь болохоор бичиг цаас гэдэг одоо яг энэ биеийн цайн гэсэн тийм бүр аль бие усны нэг одоо биеийн цайн бүтээгдэхүүнүүд байгаа шүү дээ. 이들 그런데 개별 인정형은 식약처에서 이게 정해준 기준에 없는 그런 원료가 있었을 때는 그런 원료의 효과와 안전성에 대한 자료를 다 제출을 해야 돼요. 그런 걸 тус бүрийг нь хүлээн зөвшөөрсөн эрүүл мэндийн бүтээгдэхүүн гэж байгаа юм байна. Тэгээд энэ тус бүрийг нь хүлээн зөвшөөрсөн нь юу вэ гэх юм бол уг бүтээгдэхүүнд орсон найрлага бүрийг нь одоо нөгөө нэг тайлбарлаад уг тэр найрлага бүр дээр нь ингэж одоо 그래서 шалгалт авах юм байна. 그래서 그런 제출을 다 하면 이 식약처에서 심의를 다 해서 이게 괜찮다 하고 허가를 받게 되면 그래서 통과돼서 인증을 새로 받는 거 그거를 개별 인정형이라고 합니다. За тэгээ нөө тус бүрийн хүлээн зөвшөөрсөө гэдэг нь бол тэгээд мэрэгжлийн хяналтнаас ингээд шалгаад зөвшөөрөхийг хэлнэ. Төрүүлээд би орчуулчих. 네. 그래서 해모임은 금방 얘기했던 것처럼 최초로 개별 인정형 건강기능식품 1호입니다. За тэгэхээр хемохим маань болохоор Солонгостой хамгийн анхны тус бүр нь хүлээн доторх найрлах тус бүр нь хүлээн зөвшөөрөгдсөн анхны бүтээгдэхүүн болж гарч ирсэн байна.
그래서 금방 얘기했던 연구소 기업 1호 SBT, 썬바이오텍이라고 해요. 그게 탄생이 2004년이었죠. 그러면 여기는 어떻게 해서 만들어졌을까요? За тэгээ яаж ингэж энэ хүртэл гарч ирээ гэх юм бол SBT гэдэг нөгөө нэг Солонгос анхны нөгөө нэг шинжилгээний үрэлэнгийн харьяа байгууллага маань 2004 онд анх нэгдсэн байна. 썬바이오텍은 원자력 연구소에서는 아까 기술만 투자한다 그랬죠. 기술 투자로 20%의 지분을 갖고 있고요. 자본과 기술을 투자한 민간 기업으로는 한국콜마가 80%의 지분을 갖고 있습니다. За тэгээ энэ байгууллага маань яаж бий болсон бэ гэх юм бол Солонгосын цөмийн энергийн төв маань 20% хувьцаа эзэмшээд Солонгос Колма гэдэг компани маань 80% хувьцаа эзэмшдэг байгаа. 그래서 한 달에 모임을 이 썬바이오텍에서 500박스를 팔고 있었어요. За тэгээ нэг сард анх бол 500 хайрцаг 헤모힘 зардаг байсан юм байна. 근데 해모임은 한번 기계가 돌아가면 3,000박스씩 쏟아져 나오는데 한 달에 500박스밖에 못 팔기 때문에 6개월 동안 지나야지 그게 다 없어지죠. Тэгэхээр 헤모힘 нэг үйлдвэрлэхийн тулд ингээд 3,000 хайрцаг гардаг гинэ үйлдвэрээсээ нэг дор тэгэнгүүт сар 500-аас дээшийг дарж болохгүй зардаг лсэн болохоор 6 сарда нэг удаа л үйлдвэрлэдэг ч юм уу те ингэдэг байсан гинэ. 그러면 그 6개월 동안 그를 팔다 보니 인건비니 여러 가지 비용들이 많이 발생이 되다 보니 결국 2년 만에 적자가 되기 시작합니다. За тэгэнгүүт ингээд сар 500 хоног зараад 6 сар ингээд юу ч хийхгүй ингээд суучаар 2 жилийн туртар тэр компани маань давтарсан гинэ. 그래서 원자력 연구원의 장윤수 박사님 힘들게 만들어 온 연구소 기업 썬바이오텍이 2006년 12월에 적자가 되니까 폐쇄의 위기에 놓여 있었죠. Тэгээд 2 жилийн дотор ингээд дампуураад те ямар ч ашиг орлохгүй болоод ирэнгүүт компани бүр татан бүгдээ хаагдах дээрээ тулсан. 그런데 2006년 8월에 우리 애터미의 박한길 회장님이 우연한 기회에 뉴스를 보게 됩니다. За тэнгууд уг хаагдахад тусан 6 оны 12 сард байна. Тэнгууд 6 оны 8 сард Atomi компани үүсгэн байгуулагч Пакхангел нэг бүр санаанд оромгүйгээр нэг юм санаанд оромгүй зүйл болсон байна. 그래서 이 박항 회장님은 그 뉴스를 보고 서울의 유통권을 따고자 대전에 있는 대덕 연구단지에 있는 원자력 연구원을 찾아가게 되죠. За тэгээд 서울 энэ бүтээгдэхүүнийг ингээд одоо нөгөө худалдааны эрхийг нь авахын тулд үйлдвэрхий авахын тулд Тэжонд байдаг одоо Сөүлээс арай хол цөмийн энергийн төвийн нэг профессорт уулзсан байна. 그래서 우리 박항 회장과 장인수 박사님이 만나게 됩니다. Тэгээд энэ хоёр энэ цөмийн энергийн төвийн доктор болон энэ Atomic үүсгэн байгуулагч Пакхангер хоёр тэр үед уулзсан гинэ. 그 뉴스는 한 5분 50초 걸리는데 오늘은 시간이 뉴스는 요 방에 올려주라 할게요. 뉴스는 나중에 보세요. За тийм нэг мэдээгээр хүртэл гарч ирсэн байна. Тэр мэдээг та бүхэн дараа нь үзээрэй. 자, 뉴스는 넘어갔고요. 다시 나중에 보시고요. 그래서 이 썬바이오텍과 애터미는 영구 독점 계약을 해요. За тэгэнгүүт энэ SBT гэдэг компани болон Atomi хоёр нөгөө нэг гэрээ хийсэн байгаа. Зөвхөн одоо дистрибьюторын гэрээ гэж юм байт юм байна. тэрийг хийсэн. 썬바이오텍에서는 원자력 연구에서 개발한 제품 중에 4가지가 처음에 왔어요. 그게 해모임, 화장품, 샴푸, 치약. 이 4가지로 아까 그 지분을 받게 된 겁니다. За тэнгууд ингээд 4 төрлийн зүйлээр гэрээсэн хемохим усны шампунь, шүдний 하나는 뭐예요? 치약이랑 샴푸. 샴푸 말했어요. 화장품. тэгээ гоо сайхны бүтээгт энэ 4 төрлийг ингэж үйлдвэрлэхээр болсон юм байна. 네. 그래서 아까 2006년 8월에 계약을 해서 2006년에서 2009년까지는
네트워크로, 지금 저희가 네트워크인데 네트워크로 할 수가 없었어요. 왜냐하면 다단계 법, 네트워크의 법이 있어서 돈을 5억을 예치시켜야 되는데 그 돈이 없어서 처음 3년간은 방문 판매를 시작합니다. За тэгээд уг бүтээгдэхүүнийг ингээд анх бол Hitomi нөгөө нэг юуны сүлжээний тухай хууль гэж үүд юм байна. Тэр хууль нь болоог болохоор нөгөө айл айлаар очиж ингэж борлуулалт хийдэг гэсэн байна. 그래서 한 박스에 기업에서 77만 원 팔던 거를 38만 5천으로 낮춰서 판매가 시작이 되었습니다. За тэгээд энэ чинь анх 770 мянган воны үнэтэй бүтээгдэхүүнийг тэр нөгөө гэрээр айлуудаар явж борлуулахдаа 385 мянган вон болохоос бууруулж ингэж бүтээгдэхүүнээ зарж борлуулж эхэлсэн юм байна. 그래서 3년 동안 5억을 준비해서 이 네트워크 법 다단계 그 조합이 있어요. 거기다가 5억을 넣고 2009년 8월에 네트워크로 다시 출발합니다. За тэгээд энэ сүлжээний бизнес эхлэх юм бол тэр нөгөө татвар 500 сая төгрөгийн татвар төлдөг юм байна. Тэгээд мөнгөө цуглуулсныхаа дараа 2009 оноос яг сүлжээгээрээ ингэж бизнесээ Hemohimыг борлуулж эхэлсэн байна. 그래서 2009년 8월에 네트워크로 출발한 우리 애터미는 기업에서 60호에 77만 원 하던 거를 4박스에 30만 6천 원으로 판매를 시작했죠. 그래서 한 박스가 76,500원이 되었습니다. За тэнгууд бүр анх 2006 онд 770 мянган вонд зарагддаг байсан бүтээгдэхүүнийг сүлжээний бизнес болгож эхлээд нэг хайрцгийн 4 хайрцгийн 306 мянган вон буюу нэг хайрцгийн 76,500 원оор зарж эхэлсэн байгаа. 근데 이 포스는 60호가 아니라 한 박스에 30호로 출발을 했죠. За тэгээ энэ нь болохоор эхлээд нэг хайрцагтаа 60 ширхгээр биш 30 ширхгээр 76,500 원 борлуулдаг байсан байна. 이렇게 열심히 했던 연구소 기업 썬바이오텍은 굉장히 매출이 늘어남에 따라서 2013년 1월에 썬바이오텍과 한국푸디팜이 합병이 되면서 저희 연구소 기업 1호가 콜마 B&H로 이름이 바뀝니다. За тэгээ ингээ бизнес нь сайн болоод ирэнгүүт Солонгос SBT гэдэг компани Солонгос Food Farm гэдэг компанитай нэгдрээд Colma B&H гэдэг компани болж нэрээ өөрчилсөн юм байна. 콜마 B&H는 콜마 뷰티 앤 헬스의 약자예요. За Colma B гэдэг нь Colma Beauty and Health гэдэг үгний тавчилсан нэр юм байна. 네, 그래서 이 콜마 B&H는 아름다움 화장품이죠. 아름다움과 건강을 위해서 연구 개발을 주로 한다. 이런 뜻이 여기 포함이 되어 있어요. Уг компани гол зорилго нь гоо сайхан болон эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг судалгаа шинжилгээ хийнэ гэсэн тийм зорилготой байгуулсан бүтээгдэхүүн юм аа. 그래서 이렇게 처음에 30%로 출발한 해모임은 매출이 늘어날 때마다 가격은 동일한데 포스를 우리 회장님이 계속 늘려주시기 시작했습니다. За тэгээд уг бүтээгдэхүүн маань ингээд үнэн орлого нь ингээд ашиг орлого нэмэгдэх тусам Atomic компаниас доторх ингээд хэмжээг нэмэгдүүлж өгсөн байгаа. Анх ингээд 30 ширхтээс эхэлсэн болвол 그래서 30%로 출발한 해모임이 42%, 또 매출이 늘어나면 48%, 또 매출이 늘어나면 54%. 그렇게 해서 결국은 60%까지 늘려주셨죠. 2배로 늘려주셨지만 가격은 76,500원 계속 동일한 가격으로 해주셨습니다. Тэгээд яг нөгөө анх 30 ширхгээр эхэлсэн болвол те 42 ширхэг, 48 ширхэг, 54 ширхэг ингээд одоо үнэн нийтлэн мөртлөө 60 ширхэг нь 76,500 원оор борлуулж байгаамаа. 자, 그러면 해모임은 우리 건강에 어떤 도움을 주는 걸까요? За 해모임 бидний эрүүл мэндэд ямар тус нэмтэй вэ? 네, 다 하신 거예요? 짧으네. 네, 자, 그게 첫 번째가 뭐라 그랬죠? 이거는 한국원자력연구원은 8년의 국책 연구를 시작했고 독자적 조합을 발견하다.
오직 면역을 위해 애터미 해모. 네, 애터미 해모임은 결국 면역입니다. 그래서 이 아, 면역이 헤모힘은 юу вэ гэх юм бол хамгийн нэгдүгээр тархлаа юм аа. 금방 봤던 거는 우리가 TV로 계속 광고가 나갔던 자료였어요. За энэ саяны бидний үзсэн бол нөгөө солонгос зургаар гардаг реклам гинэ. 네. 그래서 면역은 어떤 뜻이냐면 바이러스나 박테리아와 같은 병원 미생물이 우리 몸을 탁 침투를 했을 때 그것을 알고 딱 파괴하는 능력. 이게 바로 면역이죠. 그래서 나쁜 세균들로부터 우리 몸을 보호하는 기능. 그게 면역입니다. За тархлаа гэдэг нь юу вэ гэх юм бол ямар нэгэн муу вирус юм уу бактери бидний биед орж ирвэл түүнийг ингэж буцааж гаргах тэр үйлдэлийг тархлаа гэж байгаамаа. 네. 그래서 요즘 시대에서 다들 뭘 생각하냐면요. 건강을 많이 생각하고요. 면역이 중요하다는 거를 다 알고 있습니다. За одоо яг орчин үед яг хүмүүстэй юу илүү сайн бэ гэх юм бол эрүүл мэнд тархлааг ингээд хамгийн нэгдүгээр тавьж байгаа. 우리는 수만 가지의 병 중에 거의 60%에서 70%가 이 피로 인한 병이 대부분입니다. За тэгээд дэлхий дээр одоо тоо томшгүй олон өвчин байгаа. Тэр өвчнгүүдийн 60-аас 70% нь энэ цуснаас болж өвддөг байгаа. 네. 자, 그래서 해모힘 이 뜻을 알아보도록 하겠습니다. За одоо энэ хемохим гэдэг маань юу гэсэн үг вэ гэдгийг 이 해모는 요 앞에 해모는 헤모글로빈, 즉 해모와 글로빈인데 이건 단백질이란 뜻이에요. 글로빈은. 그래서 요거는 해모는 피, 철분을 얘기하는 건데 바로 이 철분과 단백질의 합성이 된 게 바로 헤모글로빈입니다. За эхнийх нь хемо гэдэг нь хемоглобин буюу хемо гэдэг нь болохоор цус буюу төмрийг хэлж байгаа юм байна. Глобин гэдэг нь болохоор уургийг хэлж байгаа юм байна. 그거의 약자가 바로 해모고요. 뒤에 HIM, 해모힘의 H는 헤마토포이시스라고 해서 조혈, 즉 피를 깨끗하게 만들어내는 역할, 그게 조혈이에요. За тэгээд химийн H нь болохоор hematopoiesis буюу цусыг цэвэрлэнэ гэж байгаа юм байна. 그다음에 요 HI에서 이 I는 immunity라 그래서 면역을 뜻합니다. За тэр I нь бол immunity буюу тархлаа хэлж байгаа юм байна. 그다음에 요 뒤에 M은 modulation이라 그래가지고 균형이라는 뜻인데요. 이거는 우리가 면역이 과해도 안 되고 면역이 부족해도 안 되는데 그거를 조절해주는 역할의 뜻이 여기에 포함이 되어 있습니다. За тэгээд төгсгөлийнх нь M нь юу вэ гэх юм бол modulation буюу plus тэнцвэржүүлнэ гэсэн үг юм байна. 네. 그래서 이 해모임은 해모임, 당귀 등 혼합 추출물이라고 해서 이거를 재조합 하나를 다 그 유효한 성분을 뽑아서 새로 조합을 하고 새로 구성해서 만든 식물 복합 조성물이라고 얘기하고 있습니다. За тэгээд хемохимд маань ийм нийлмэл нөгөө ургамлын ох орсон бүтээгдэхүүн байгаа. Тэгээд ургамлын нийлмэл холцтой бүтээгдэхүүн гэсэн бас нэршилтэй байна. 네. 자, 그래서 그 구성 성분이 해모임이 주로 3인방, 해모임의 세 가지가 어떤 거냐면요. 당귀, 천궁, 백작약입니다. За тэгээд доорх 3 төрлийн ургамал орсон байгаа. 이 앞에 보시면 빨갛게 된 게 이게 당귀고요. 가운데가 천궁, 뒤에가 백작약입니다. За энэ уулаа монголоор энэ цэцмүүдийн нэрийг хэлж мэдэхгүй. Нудакенин гинэ. Нөгөөт нь болохоор клоригенсан гинэ. Ингээд энэ 3 цэцэг орсон. цэцэг ургамал шүү. 대부분 사람들은 그러면은 당귀하고 천궁하고 백작약을 내가 키워서 그냥 넣어서 끓여서 먹으면 되는 거 아니야? 이렇게 얘기할 수 있겠죠. Тэгвэл хүмүүстэй түл энэ 3 цэцгийг найруулаад буцацгаа дуучих л та гэж хэлж байгаа шүү. хэлдэг гинэ.
그런데 중요한 건 원자력 연구원에서는 당귀를 그냥 넣고 끓이는 게 아니라 당귀 안에 들어있는 그 성분 중에 노다켄이라는 성분을 추출하는 기술이 바로 원자력 연구원의 기술입니다. Тэнгүүд энэ улаан цэцгэнд байгаа нудакен гэдэг тэр бодисыг гаргаж авахын тулд хийдэг гинэ. Тэр нөгөө нэг 네. 수미 에너지인 төв маань. 그래서 당귀는 깨끗한 새로운 피를 만들어 주는데 특히 비타민 B12, 비타민 B12의 당귀 뿌리에 바로 이게 많이 들어 있습니다. За тэгээд энэ улаан үгийн хүрэн цэцгэнд маань цусыг ингэж шинчилж өгдөг тийм 비타민 B12 орсон юм байна. 금방 얘기해 준 것처럼 당귀 뿌리에는 철분도 많고요. 보혈, 아까 금방 얘기했던 것처럼 피를 깨끗하게 보호해준다. 새롭게 만들어주는 역할은 바로 당귀의 노다케닌에서 뽑아낸 그 성분에 Тэгээд энэ 들어있습니다. хүрэн цэцгнээс гаргаж авдаг энэ нудакен гэдэг энэ бодис одоо найрлага маань сая хэлсэнчлэн яг энэ үзүүр хэсэгт нь байд юм байна. Тэгээд цусыг ингэ шинжилж өгөн мөн төмрийн бэлтгэлтэй гинэ. 천궁에서는 클로로겐산이라는 그 성분을 이렇게 추출한 거죠. За тэгээд энэ дундлын нөгөө нэг цагаан цэцэг маань клориген гэдэг тийм хүчлийг бас гаргаж авд юм байна. 천궁은 혈액을 순환시켜주고 항산화 물질, 그다음에 뭉친 혈을 우리가 이렇게 하다 보면 막 피곤해서 여기 쑤시고 막 이런 건 피가 뭉쳐 있기 때문인데요. 그거를 풀어주는 이런 역할을 천궁이 하고 있습니다. За тэгээд цусны энэ дундх цагаан цэцэг маань болохоор цусны эргэлтийг сайжруулна. Мөн хорт байцаас юу яагаад одоо нөгөө цус одоо юу гэдэг лээ хуян хөөрнмөр гэж бид нар ярьдэн штэ. Тэр ч одоо ингээд цуснууд ингээд хоорондоо бөөгнөрсөн ингээд задалж өгдөг гинэ. 네. 자, 그다음에 마지막 백작약에서는 페오닌 플로릴이라는 그 유효 성분을 뽑아낸 거죠. За тэгээд цагаан том дэлбэтэй цэцгнээс маань 페오닌 플로린 гэдэг бодисыг гаргаж авдаг байгаа. 백작약은 우리 이 몸에 간은 해독을 해주는 건데 그게 계속 하다 보면은 힘들잖아요. 거기가 막 열이 나고 힘든 그거를 없애주는 역할을 해주고요. Энэ цагаан цэцгнээс гаргаж авдаг бодис маань юунд сайн бэ гэх юм бол бидний идлэг ингээд цэвэршүүлээд ингээд шүүж өгч зориултаа шүү дээ. Тэнгүүд ингээд хит их ингээд юм шүүгээд ингээд ядарах юм бол ингээд ажиллагаа нь ингээд чивийн бас болдог байгаа. 그리고 우리 몸에 진정시켜주고 진통 같은 거 이런 것 때도 도움이 많이 되고요. Тэгээд энэ хэвийн бус болсон байдлыг ингэж алга болох нь мөн бас нөгөө нэг бидний биед ингээ өвдөж байгаа өвчин намдах зорилготой. 그다음에 예민한 신경을 편안하게 완화시켜주고 그다음에 염증을 막아주는 없애주는 항염의 역할은 백작약이 하고 있습니다. Тэгээд мэдрэлийн системийг бас сэргээж мөн бас өрөвслийг дарж өгдөг байгаа. 그런데 이것들은 다 천연 식물이잖아요. 식물에는 식물 자체의 독이 있습니다. За тэгээд энэ нэг ургамал болохоор ургамал бүрт ингээд тэр ургамал бүрийн ийм хорт байдс гэж бас байдаг гинэ. 아까 얘기했던 것처럼 유효 성분을 뽑는 것뿐만이 아니라 당귀와 천궁과 백작약에 있는 유효 성분을 뽑아서 이거를 비율, 어떤 거를 얼마큼 넣는 이 비율을 개발했다는 거죠. За тэгээд яг энэчнээс яг энэ хүний биед тусдаа энэ бодисуудыг гаргаж аваад альнаас нь ямар хэмжээтэй орох тэр нөгөө нэг орох туныг ингэж тааруулж өгсөн байгаа. 금방 얘기했던 것처럼 자체의 식물 독이 있는데 이거는 방사선 연구소, 즉 원자력 연구소의 정읍에 연구소가 있는데요. 거기에 감마선 조사락이라는 걸로 여기를 다 쪼여서 해모임에 들어있는 모든 독성을 싹 없애버렸습니다. 무독성으로. За тэгээд энэ нөгөө нэг химийн юу гэж байдаг гинэ. Химийн туяан судалгааны төв гэж байдаг. Тэнцэнээс яг нэг юм одоо энэ хорт бодисыг гаргаж ялгаж авдаг тэр нөгөө нэг төхөөрөмжөнд нь оруулаад
уг ургамал бүрийн бас хорт бодисуудыг ингэ шүүж гаргаж авсан байгаа юм байна. 감마산 조사기는 다방면에 다 가격이 다 틀리는데요. 공업에도 있고요. 다 틀려요. 그런데 여기에 있는 감마산 조사기는 핵을 분석할 때 쓰는 감마산 조사기이기 때문에 아무나 이거를 돈이 있어도 살 수가 없는 거. 오직 원자력 연구원에만 있는 것입니다. За тэгэхэд энэ нөгөө нэг хорт бодисыг гадагшлуулдаг энэ төхөөрөмж бол ингээд ер нь байд юм байна. Гэхдээ энэ Камасон гэдэг байгаа одоо яг энд ашигласан энэ төхөөрөмж маань бол ганцхан энэ цөмийн энергийн төвдөл байдаг төхөөрөмж гинэ. 네. 그래서 이거를 쪼였기 때문에 화장품, 저희 화장품도 해모임도 이 바로 감마산 조사기를 쪼였거든요. 그래서 화장품도 전 세계에 경쟁자가 없다고 말하는 이유는 바로 이것입니다. 네, 다시 한번 말씀해 주시겠어요? 그러면 해당 사항 안 되니까 이거 화장품 얘기하지 말까요? 어쨌든 이 감마선이라는 이거는 원자력 연구원만 있는데 저희 해모임과 화장품 둘 다 이 감마선 조사기를 쪼여서 거기에 있는 모든 독성과 여러 가지 물질을 다 없애버렸거든요. За энэ нөгөө шүүлтүүрийн төхөөрөмж байгаа штэ. Энэ маань болохоор яг Atomic-ийн гоо сайхны бүтээгдэхүүнээс ч гэсэн яг энэ шүүлтүүрээр ингэ шүүгдсэн юм байна. Бас нөгөө ургамлын гаралтай штэ гоо сайхан ч маань гоо сайхны бүтээгдэхүүн маань. Тэгэхээр бас нөгөө бас хоруудыг ингэж салгасан гэж байгаа юм байна. 그래서 아까 얘기했던 것처럼 감마살 조사기 여기는 원자력 종류가 많아요. 그런데 여기에서 쓰는 감마선 조사기는 핵을 분석할 때 쓰는 감마선 조사기이기 때문에 어느 화장품 회사에서도 돈이 있어도 이거는 살 수가 없는 겁니다. бидний яг шүүж гаргаж байгаа нь яг тэр нөгөө одоо юу гэдэг шүү дээ. Сүм нөгөө дэлбэрдэг юм чи юу гэдэг лээ. Газар дор тэсрэх бөмбөгийн хорыг ингэж шүүж авдаг бүтээгдэхүүн гинэ. Тэгэхээр одоо өөр компаниуд ч гэсэндээ ижил төстэй юм нөгөө шүүлтүүр байгаа ч гэсэндээ яг тийм нөгөө бүр тийм тэр хорыг нь бүр ингэж нягт шүүх төхөөрөмжөнд зөвхөн манайх л хэрэгжилж байгаа. 그러기 때문에 저희 해모임은 뭐 당연히 전 세계 아무것도 없고요. 우리밖에 유일하게 없겠지만 화장품도 다른 회사와 경쟁이 될 수 없는 게 바로 이 기술 때문에 바로 이것 때문에 전 세계에서 경쟁자가 없고 우리가 1위를 할 수 있는 이유입니다. За тэгээд 해모임 маань зөвхөн манай компанид байгаагаас гадна бас бид нүүр бартам хэлж байгаа зүйл маань энэ шүүлтүүрийн төхөөрөмж энэ технологи маань дэлхийн хаач байхгүй маа гэдэг юм аа. 자, 그러면 이 공장, 이 당귀 청군 백자각을 어디서 재배하냐면요. 당귀는 저희 한국 강원도 평창 쪽 거기서 재배를 하고 있고요. 네, 이거는 뭐 그냥 한 번에 하면 제가 한 번에 할까요? 네. 천금은 우리 강원도 정선, 충북 제천에서 재배하고 있고 백자각은 전남의 화순, 광주의 광산에서 재배하고 있습니다. За тэгээд бүтээгдэхүүнийг бас хаанаас ингэж олбордог юм бол бүгд Солонгосын газар нутгаас ингэж гарч авдаг юмнууд юм байна. Тэгээд одоо энэ дээдлийн улаан цэцэг нь болохоор Кангондо тэгээд одоо нөө бүс нутгуудаас нь л гарч авдаг цэцгүүд байна. 네. 자, 그러면 이 해모임의 핵심 기능은 아까 뭐라 그랬죠? 피예요, 피. 해모임의 гол нөгөө нэг үйлчлэг нь юу вэ гэх юм бол хэлсэнчлэн цустэй. 네. 아까 조혈 얘기했잖아요. 그게 피인데요. 피에는 적혈구하고 백혈구하고 혈서판이라는 게 있습니다. За хүний цуснд нөгөө нэг цагаан ис, улаан ис тэгээд юу юм бол 혈서판이 네. 저 нэг юм хараадах юм. 네. 적혈구는 우리 몸에 영양과 산소를 공급해주는 역할을 하죠. За улаан ис нь бидний биед нөгөө нэг юу яадаг байгаа. 그래서 우리가 이렇게 улаан ис нь болохоор бидний цуснд тэжээл болон хүчил төрөгчөөр хангаж өгдөг. 네. 그래서 우리가 칼로 이렇게 비면 빨갛게 피가 나오잖아요. 그게 바로 적혈구고요. За тэгээ бид нөгөө гараа зүсэх юм бол цус гардаг штэ. Тэр маань бол ингээд бидний одоо юу байгаа?
백혈구는 면역세포인데요. 여기에는 B세포, T세포, NK세포가 있습니다. За үүнд маань T, B гэж байгаа. 백혈구는 여러분들 여드름 같은 거 짜보면 여드름을 이렇게 쭉 빨갛게 처음에 이렇게 막 짜면 나중에 하얀 물이 끝에 나오거든요. 잠깐만요. 이해됐어요? 네, 다시 한번. 예를 들면 우리가 여드름이나 뭐가 이렇게 종기 같은 거 났을 때 처음에 이렇게 짜면 피가 빨갛게 나오지만 나중에 하얗게 나오는 거, 네. 하얀 물 같은 게 나오잖아요. 피 다 네. 나오면 끝에 그게 바로 백혈구예요. За цагаан бомб гэдэг нь тэр маань юу гэх юм бол хүний биед ингээд B, T, NK гэж байд юм байна. Дандаа тархлааны тэнгүүд одоо нөгөө батга шахаад ингээд юу ангууд эхлээд цус гарч байгаа дараа нэг цагаан шүүс гардаг штэ. Тэр маань бол энэ 백혈 цагаан хэсэг хэлээд байгаа юм байна. 또 예를 들면 우리가 코를 풀면 코가 딱 막혀 있을 때 코를 탁 풀면 누렇게 코가 나오는 그게 백혈구들이 싸워서 시체가 돼서 나오는 거예요. 그게 다 백혈구예요. Тэгэд хүн нусаа нэнгүүт ингээд бас ногоон нус гардаг штэ. Тэр маань ч гэсэндээ ер нь ингээд одоо өгсөн цагаан хэсүүд гинэ. 그런데 이 B세포, T세포, 이 면역세포는 자기 스스로가 암세포를 구분을 못합니다. За тэгээ хүний цуснд байгаа энэ B, T, NK тархлааны эсүүд маань NK는 아니에요. хавдрис аль нь муу гэдгийг ялгаж чаддгүй гинэ. NK는 아니고 B세포, T세포만. NK는 биш юм биш. B, T эсүүд маань ялгадгүй гинэ. 네. 그런데 NK세포는 내추럴 킬러라 그래가지고 얘는 자기가 스스로 알아서 이 암세포를 다 잡아먹고 다니는 거예요. За тэнгууд энэ NK эс маань NK гэдэг маань тархлааны эс маань бүх хавдрын юунуудыг хавдрын эсүүдийг ингэж барьж иддэг байгаа. 그리고 밑에 보면 사이토카인이라는 게 있죠. Энэ доор харах юм бол 사이토카인 гэж юм байгаа. 사이토카인은 면역 중심 역할을 하는 물질인데요. Уг бүтээгдэхүүн маань тархлааны тэнцвэрийг барьж идэг тийм бодис. 바로 이 사이토카인은 아까 암세포를 구분을 못하는 B세포와 T세포에게 제가 암세포야, 얘가 암세포야 하고 지령, 가르쳐주는 게 바로 사이토카인이에요. За энэ 사이토카인 маань болохоор энэ B болон T эсэд маань энэ бол хүний биед хортой эс байна гэдгийг зааж өгдөг тийм бодис юм байна. 그래서 바로 해모임에는 바로 이 NK세포와 사이토카인이 생성이 되고 있습니다. 근데 어디서 생산된다고요? 해모임에는 바로 이 사이토카인, 이게 다 면역세포 종류인데 네. 사이토카인과 NK세포가 생성이 됐다고. 이게 생겨나고 있다고. энэ 해모임д маань болохоор NK эс болон 사이토카인 ингэж үүсдэг байгаа хүний биед. 네. 그래서 아까 NK 세포는 내추럴 킬러라고 아까 얘기했어요. 자연 살해 세포. 자기가 막 이렇게 이렇게 딱 촥 해서 이렇게 탁 터트리는 거거든요. 제가 암세포는 착 가서 피로토폴인가 그게 있거든요. 그거를 탁 쏴서 탁 터트리는 역할을 해요. 그래서 다 암세포를 죽이고 다니는 건데 이거는 우리가 20대 때는 최고로 이 NK셀이 많아요. 너무 빨랐어요. 너무 빨라요. 네. 이 NK셀은 네. 자기가 알아서 이렇게 막 암세포를 죽이고 다닌다 그랬잖아요. 네. 그런데 이게 20대 친구들, 젊은 친구들한테는 이 NK셀이 되게 많아요. 최고로 많아요. 네. 그래서 건강하잖아요. 면역이 강하고 젊은 친구들이 20대가 최고로 많다고요. NK셀이. 네. 나도 энэ NK-с болохоор яг ингээд нөгөө хавдрын эсүүдийг өөрөө ингэж барьж дарангуулдаг гэж бас 20 настай хүмүүст бол энэ эс нь хамгийн их байдаг гинэ. 그런데 60대가 되면 이 NK셀이 반으로 줄어요. 2분의 1로 줄어요. За 60 нас хүрээд ирэх юм бол энэ NK-с маань 50%-аар буурдаг. 그런데 80대가 되면 거의 3분의 1로 줄어요. 80 нас хүрэх юм бол 3-1 болж багасдаг байгаа гинэ.
금방 얘기했죠. NK셀은 인간의 골수에서 생성이 되는데 몸에 해로운 세포를 자기가 직접 찾아서 다 파괴하는 면역 세포예요. За энэ NK9 маань болохоор хүний чүмэгнээс ингэж үүсдэг байгаа. 사이토카인은 아까 얘기했죠. 연결시켜주는 거. 그래서 면역 세포의 활성을 돕게 이렇게 전달 단백질이라고 그래요. 이렇게 가르쳐주는 전달 단백질이 사이토카인이에요. Сайтокайныг өгж байгаа маань дархлааны эсийг хурдсахдаг тийм уурэг юм байна. 그게 이제 생성이 된다는 거죠. 그 다음에 세 번째는 면역 세포를 활성화시켜서 모든 균으로부터 방어할 수 있는 능력을 향상시켜주는 역할을 한다는 거죠. За тийм мөн дархлааны эсүүдийг ингэж нөө хөдөлгөөнд оруулаад ингэж юм хамгаалах чадварыг нэмэгдүүлдэг байгаа. 자, 그래서 우리나라에서 해모임을 이렇게 인증을 받았어요. 대한민국에서는 4개의 인증 등록을 받았고요. За ингээд Солонгосоос 해모임은 4 төрлийн тусгай зөвшөөрөл авсан байгаа. 특허를 받은 거예요. 유럽에서는 독일, 영국, 프랑스, 이탈리아에서 특허를 받았고요. За Европын нэгдсэн улс болон Япон, Америкаас тусгай зөвшөөрөл авсан юм байна. 그다음에 일본과 미국에서 특허를 받았습니다. За тэгээд Европ улс гэдэг нь Герман, Англи, Франц, Италиас авсан байна. Тэгээд Япон, Англи, Америкаас авсан. 그리고요, 2017년에 이제 계속 해모임을 그냥 한번 딱 연구하고 끝나는 게 아니라 끊임없이 계속 더 연구를 해서 계속해서 업그레이드를 시키고 있거든요. За ингээд 해모임 маань ингээд шууд нэг судалгаа шинжилгээ хийгээл дуусах биш. Одоо хүртэл ингээд судалгаа шинжилгээний ажил нь явагдаад байгаамаа. 그랬는데 2017년에 연구를 시작해서 2019년에 발표를 했는데 뭐냐면 우리가 이렇게 위 아시죠? 위염, 위궤양이 있을 때 먹는 약이 보통 위염이 있거나 위가 아프고 막 이럴 때 시메티딘이라는 그런 약을 먹게 되는데 바로 해모임에는 이것과 유사한 효과를 내는 그런 게 입증이 되었습니다. За тэгээд 해모임 маань бас нөгөө нэг хүн ходоод өгдөөд ходоонд шархалтай хүмүүс шимэтитин гэдэг юм уу юм байна. Энэ юунуудыг бас 위염이랑 위궤양 다시 한번 말씀해 주세요. 그냥 쉽게 할게요. 이 해모임은 위염하고 위궤양에도 되게 도움이 된다. 이렇게 얘기해 주세요. Тэгээд бас нөгөө ходоодны шархалтай хүмүүс ч гэсэндээ уухад айгүй их нэмэр болдог гинэ. 이거를 연구해서 발표한 거예요. 그게 효과가 있다는 거를 입증했어요. 증명했다는 거죠. Тэгээд энэ маань ингээд судалгаа шинжилгээгээр яг батлагдсан гинэ. Үр дүнтэй. 그리고 이 개별 인정령 이 해모임 당귀 이게 우리 탄소 저감 성과가 인정이 돼서 우리나라에서는 녹색 기술 제품이래요. 그러니까 이게 천연이잖아요. 이게 2020년에 녹색 기술 제품으로 인증받았어요. 증명이 됐어요. За тэгээд 2020 онд маань уг бүтээгдэхүүн маань ногоон технологитой бүтээгдэхүүн гэдэг энэ батламжийг авсан байна. 네. 자, 그 다음에는 우리 해모임은 지금 현재 누적 매출이 1조 7천억입니다. За тэгээд 해모임ийн нийт одоо олсон бүтээгдэхүүн маань олсон орлого маань 네. 그래서 7년 동안 한국에서 амар их мөнгө юм байна гэхгүй. Монголоор одоо хэдэн зуун тэрбум юм байна. 네. 7년간 모든 기능성 식품들에서 판매 1위를 하고 있어요. За тэгээд 8 жилийн турш 1-р байранд орсон байгаа. 현재도 전 세계 18개국에서 우리 해모임이 기능성 식품 중에서 1위를 하고 있어요. За тэгээд энэ нөгөө нэг онцлог юу вэ? Эрүүл мэндийн нэмэлт бүтээгдэхүүнээр 18 улс гэсэндээ бас 1-р байранд орж байгаа. 애터미가 지금 현재 22개국이 오픈이 됐는데
일본과 인도와 콜롬비아에서는 아직 해모임을 판매하고 있지 않습니다. За тэгэд Вьетнамын бол 21 улсад тусгай зөвшөөрөлтэй. Тэгэхдээ 일본이랑 어디서요? 인도, 아. 콜롬비아. Япон, Энэтхэг, Колумбиад 해모임ыг бол борлуулж болдгүй юм байна. 왜냐하면 일본에서는 이 해모임이 약이라는 거예요. 너무 효과가 좋으니까 약이라고 그래서 못 들어오게 하고 있어요. За Японд бол энэ 해모임ыг им гэж үзээд айгүй сайн үйлчлэгээд үр дүнтэй болохоор им гэж үзээд оруултгүй гинэ. 그리고 글로벌 전 세계에 이 해모임이 21개의 특허를 가지고 있습니다. За дэлхийн нийтээр 21 улсын тусгай зөвшөөрөлтэй. 그리고 또 하나 특허권을 가졌는데요. 그거는 운동, 우리가 막 운동하잖아요. 근데 이거를 먹으면 피로 회복뿐만 아니라 운동할 때 그 능력이 굉장히 증진이 된대요. За бас нэг юу тусгай зөвшөөрөл авсан нь энэ дасгал хийхэд бас хүний тархлаа ингэж нэмэгддэг гинэ. 네. 그러니까 운동하는 사람이나 뭐 이런 사람들, 그런 사람들한테 되게 도움이 많이 되겠죠? Тэнгүүт бас энэ бүтээгдэхүүн маань дасгал сургуульд хийдэг хүмүүс маань ч гэсэндээ нэмэлт юм тархлааны бүтээгдэхүүн болж бичдэг байгаа. 그래서 운동 선수들이나 하여튼 운동하는 친구들한테 적극적으로 권해야 돼요. Тэгэхээр яг нөө фитнес ч юм уу дасгал хөдөлгөөн хийдэг юм хүмүүс бас уг бүтээгдэхүүнийг ингэж сайн санал болгоорой. 네, 그만큼 체력이 향상이 된다는 뜻입니다. төдий хүний нөгөө нэг хүний одоо бие организмыг ингэж 뿐만 아니라 뿐만 아니라 우리 해모임은 7년 연속 1위 베스트셀러 하고 있습니다. 건강식품 중에 전 세계 뭐 PM, 아메이, 뉴스킨 쭉 있죠. 그런데 해모임이 1위예요. 1위. 단연코 2배. 2위의 차이가 거의 2배예요. За 7 жилийн турш бестселлер болсон бүтээгдэхүүн бол 해모임 юм байна. Энэ сая нөгөө нэг амар их мөнгө ашиг олсон гэдэг нь энэ юм байна шүү. 지금 혹시 뉴스킨이 4위네요. 그죠? 뉴스킨은 건강식품이 4위. бол хамгийн их боруулах бүтээгдэхүүн нь 해모임. 아메이가 5위. 아메이가 5위. 아메이 бүтээгдэхүүнүүд дэжтэй double X гэдэг тэр чинь болохоор 5-т орсон юм байна. Ингээд витамин эрүүл мэндийн бүтээгдэхүүн зардлаараа ингээд орсон. 여기 쭉 보시면 우리 제품이 이 10위 안에 애터미가 우리 앱솔루트 스킨케어 이게 지금 7위고요. 유산균 이게 8위예요. За тэгэд ингээд харах юм бол 7-т нь нөгөө нэг абсолют гоо сайхны бүтээгдэхүүн маань 7-т орсон. 8-т болохоор 애터미гийн нөгөө ашигтай бактери 8-т орсон байгаа. 그리고 전 세계 이 10개 중에 이 네트워크 10개 중에 화장품으로는 딱 애터미만 화장품이 들어가 있어요. 애터미만. хамгийн их борлуулалт сайтай бүтээгдэхүүнээс энэ дан эрүүл мэндийн юм уу тэ амжилгааны бүтээгдэхүүн байгаа. Энэчээс гоо сайхны бүтээгдэхүүн ганцхан л манай 애터미гийн абсолют орсон байгаа шүү. 그래서 앱솔루트가 웬만한 상 세종대왕상 특허를 받았다 싶습니다. За тэгээ нөгөө Солонгосын 세종 хааны тэр ирэмжит чагналыг бас авсан байгаа. 자, 그럼 어떤 분들한테 권한다고요? 면역력 개선이 필요한 나이 드신 노년층. За ямар хүмүүст энийг санал болгох вэ? Тархлаа унсан настай хүмүүс. 그다음에 공부하느라고 힘들어서 지치기 쉬운 수험생. За хичээл намаа хийгээд ядарч байгаа сурах оюутан залуус. 집에서 일하느라고 스트레스로 지친 주부. За гэрээ ажил хийгээд стресстэй байгаа гэрээ эзэгтэй нөр. 그다음에 활동량이 많은 운동선수. 아까 운동선수 좋다 그랬죠. маш их фитнес хичээлдэг тамирчид. 네. 그리고 직장 다니면서 회식을 하거나 아니면 밤늦게까지 일하는 이런 직장인. их ажилтай тийм нэг офисын ажилчдангууд те. 네, 이런 분들한테 우리 해모임을 적극적으로 권하시고요. За ийм хүмүүст энэ 해모임ыг ингээ маш сайн танилцуулаарай. 그 외에도 해모임을 드시게 되면 눈하고 간 기능 증진에도 되게 도움이 좋습니다. Мөн үүнээс гадна 해모임ыг ууснаар нүд болон илгэнд бас маш сайн. 아까 면역을 조절해 준다 그랬는데요. 자가 면역 질환 앓으신 분들 알죠?
За өөрийн тархалааны систем гэж байгаа шүү дээ тий. 면역 체계가 무너진 아주 몸이 약한 사람, За мөн ингээд нөгөө нэг ямар ч тархалаагүй болсон хүмүүс. 면역이 너무 과해서 면역 억제제를 복용하는 환자에게도 도움이 За бас нэг 됩니다. их тархалаатай хүмүүсийг бас нөгөө тархалаагийн ингэж бас тэнцвэржүүлэх үүднээс ингэж 네, санаа 그런 зовж байгаа. 분들한테 도움이 많이 되니까 За 적극적으로 ийм хүмүүс маш сайн 보내주세요. үр дүнтэй. 자, 그럼 해모임 가격이 한국에서는 네 상자에 30만 6천 원, PB는 15만 3천 원, 반 50%를 포인트를 주고요. 가격은 하나가 7만 6,500원이 되죠. 네 세트를 사게 되면. А 4 сетээр нь авах юм бол 4 сет нь 306 мянган вон. А тэгээд point нь 153 мянган тал нь point болж авдаг байгаа. 한 Дөрөөр 세- авах юм бол. 네, 한 세트를 사면은 8만 4천 원이 돼요. За ганц нэг сетээр нь авах юм бол 84 мянган вон гинэ. 그러니까 기왕 먹을 거니까 그냥 네 세트를 사서 가족이 같이 먹거나 한꺼번에 사서 먹게 되면 좀 절약해서 먹을 수가 있겠죠. За тэгэхээр нэг бүсэнд л уух юм бол дөрөөр нь аваад арай хямдхан уусна. илүү өнгөн хэмнэлттэй. 네, 그래서 한 개 살 때보다 네 박스를 먹게 되면 대략 한 4, 7, 28, 한 3만 원 정도 이익이 돼요. За тэгэхээр ингээд нэгээр авчихснаас дөрөөр ингээд нэг дор авчих юм бол нэг 30 орчим мянган воны хэмнэлттэй. 네, 자, 수고하셨습니다.